За энэ дэлхийн нийтийн хамарсан COVID-19 үед Монгол Улсын засгийн газар Улсын онцгой комисс эрүүл мэндийн ам халдвар түвшин суудлын төсний төв хил гайл тэгээд эрүүл мэндийн салбарын эмч сүлэгч нар бол маш сайн ажилласан гэж дүгнж байгаа юм. Тархалт бас нэлийн илрээгүй энэ бас олон улс бас ашиглаж байгаа. Гэлийгт одоо энэ вакцины захиалаад хийгдээ дуустлын хөл хорооны асуудлыг одоо тавихгүй байх нь чухал байх гэж бодож байна. Ягаад гэвэл энэ асуудал 10 сард одоо хани том өгсөд нь дахиж дэгдэл гарвал энэ аюултай. Тийм учраас энэ дэр нэлээд анхаарч ажиллах хэрэгтэй. За нөгөө талаар нь хоёр асуудал байгаа гэж бодож байна. Энэ COVID-19 вирусын одоо SARS хэлбэрийн илэрсэн гэдэг байгаа. Одоо хувьсамтгай ер нь хэлбэр нь мутацд орж байгаа. 2-3 удаа ч ингэж одоо хэлбэр нэршлигдсэн. Одоо энэ ямар хэлбэрт нь явж байгаа л ерөнхийдөө ямнаас ахнаас асуухад энэ вирусологийн төвүүд, хөсвүүд Аш үсийн одоо иммунолог, вирусологийн тэнхмүүтэй хэр хамтарч ажиллаж байгаа нэрдэнтэд энэ тал дээр нь бас яаж бас вирусын хэлбэр энэ төрийг судалж байгаа асуудал юу? За нөгөө талаар энэ Казахстан улсаас ирэх улсууд одоо 30-нд одоо хичнээн хүн багтсан. Цаашдаа энэ одоо ихэнх нь оюутнууд байгаа. Одоо намрын цаг болж байгаа хүйтрэх зарим нь одоо байр хөлсөлдсөн. Идэж хуйамгүй. Тийм байдалтай байгаа. Тийм учраас 9-р сард энэ тусгай өргийн нийслэг үйлдэхүүн энэ тал дээр асуумар байна.